Вот это меня. Не надо пить. Өмнөд амьдрах сайхан. 5 км-ийн зайд нэгэн ийм сайхан залуу гэр бүл за аав ээжтэйгээ ингээд амьдэрдэг гэж тий. За тэгээд үзэгч та бүхэн намайг одоо энэ юу Чойгсон суманд очиод хаана ямар хөлмөлний хажууд яваад байна гэж гайхаж магадгүй юм. Цагаан будааны үслэгээ хэр одоо ямар үслэгээ байдг юм болоо. Тэг Canon дээр л одоо нэг урд зүгийн Canon дээр л нэг баахан хүмүүс тонгоод усан дунд л ажиллаад байдгийг санагдаад байдгийг. За үзэгчдээ тэгэхээр бид нар нэгэн сайхан бас суврагын дэргэд зогсож байна. Тэг энэ хүн суврагын бас орой хэсэг дээр энэ талын бүргэд энэ дээр энэ ээж нь нисээд багш юм байна л да. За хүний бүр нуруу үй мөчний өвчнөд та маш их авч тустай. Чойбсон нисэх буудлын яг дэргэд зогсож байна. За үзэгчдээ Монгол Бадарчны нэгтгүүлэг маань суманд сайхан амьдрий урайлгыг төвшүүлсээр Дорнт аймгийн Бүксүмээр тойрж байгаа. За ингээд бид бүхэн Дорнт аймгийн Баянтүмэн хэмээх суманд бас хүрэлцэн ирсэн байгаа. Баянтүмэн сум маань Дорнт аймгийн төв Чойбсон хотоосоо баруун тишээ 12 км дөрштгөө. За тэгэхээр бид бүхэн Баянтүмэн сумаас Чанх хойш 12 км яваад нэгэн сайхан одоо зогслбор газар хүрэлцэн ирлээ. За энэ маань юу гэхээр Онхотын Жамин гүн гэж одоо бас алтартай их мичгийн хүмүүс одоо нэрт соён гэгэрлэгч юм хүн байдаг. За энэ хүмүүс нь болохоор 1864-аас 1930 онуудын хооронд бас амьдарч байсан. За энэ хүү одоо соён гэгэрлэгч нэрт одоо гүн ухаанч энэ хүмүүс байна. Одоогийн энэ Дорнт аймгийн Баянтүмэн суманд за яг энэ газар бас төрж өссөн гэж одоо бас нутгийн зон олон бол ярьж байна. Тэгэхээр энэ хүний бас нэгэн сайхан үг байна. Энэ мань юу вэ гэхээр нэгэн хүн эрдмийг сурваас төмөн хүнийг засч чаднаа. Төмөн хүн эрдэм сурваас дэлхийн дахныг засахад юунд зовох гэсэн ийм сайхан бас үгийг бас хэлжсэн ийм их бичгийн хүмүүс нэр соён гэгэрүүлэгч ийм алтартай хүн байна. Энэхүү Дорнт аймгийн Баянтүмэн сумаас бас гаралтай. За Баянтүмэн сум. За одоогийн энэ Баян булаг хэмээх одоо тий энэхүү газар мэдлсэн ийм түүхтэй юм байна. Тэгээ энэ хүний бас гэгээн дурсгал зориулж нутгийн зон олон байнаас энэхүү гэрэл төшөөг бас яг энэ газар босгосон байдгийн байна. Хоёлаа танилцъя. Миний альдрыг Баясгалан гэдгийг таны альдрыг ингэ гэдэг вэ? Наранбаяр гэдэг юм аа. За Наранбаяр тий. За Наранбаяр маань яг энэ одоо нутгтаа бас олон жил одоо амьдарч байна уу тийм ээ? Аа олон жил амьдарч байна. Аа нас өдөр хэд болж байна? 25. 25. Ямар сайхан цэл залуугийн сайхан настай байна да. Юу нь бол сумдуудад бас залуу малчд их цөөгөн болсон юм шиг тийм ээ. Таны хувьд бол ингээ сайхан бас аав ээж тийм ээ одоо төрөлх нутгтаа ингээ малаа хариулаад ингээ амьдарч байгаа гэдэг бол их сайхан бахархалтай юм аа тийм ээ. Аа тийм бахархал. Та хэдэн наснаасаа одоо мал хариулваа? Аа 8-7 төгсөл. Аахан да. Тэгэл одоо яг энэ ч нэ хідүүлэн амьдарч байна. Ажийн аав ээжтэй гуруулал. Гуруулаа амьдэрч ин тийм ээ. Аа танах ямар их нохоо юм бэ? Хэдэн нохоо байна? Энд одоо 6 нохоо байна да. 6 нохоо тий. За. Ямар гоё юм бэ? Энэ их гоё нохоо биш тий. Энэ өндөр гуайлаг их гоё нохоо байна тий. Аа. Тэгээ танаа хашаа хороо бол их бас анхаарал татлаа л да. Яг энэ гэрийнхээ баруун талд нэг юм хашаа хороо байна. За энэ зүүн талд бас их гоё хашаа хороо байна шүү дээ. Энийг бас та эдмэн одоо ямар санхүүжилт төр яаж хийвээ? Аа энэ одоо мянган сарлтын сангийн төслөөр л хийсэн. Аа. Хэд он хийдв? Энэ одоо юу вэ? 2006 он. 6 он доо. Одоо тэр чинь 6 он гэхэр чинь 4 8 жил өмнө хийсэн юм тий. За энэ хүү хашаа хороотой болсноор бас малын ашиг тус одоо үр шим их гарч байгаа бох тийм ээ. Аа гарч байна. Тий, одоо хүүтэн сэрүүнд бол одоо ажирах юм байхгүй. Байхгүй. Аа. Яг энэ хажуудлын хашаа хороо маань ямар хашаа хороо вэ? Бас энэ төслийнхөө эсвэл одоо өөр энэ өөснөө. Таад өөрснөө. За нутгийн чулуу янз бүрийн материалыг
байгалийн шавраар ингээд шаваад хийсэн юм уу та? Байгалийн шавраар хийсэн. Ааха. За энэ тийч ерөөхд ямар мал хашиж байна? Энд бол хонь л байна. Хонь. А тэр бол өхөр үү? Өхөр. Ааха, хонь өхөр. Танайх ер нь хичнээн төрлийн малтай байна? Дөрвөн төрлийн мал байна. Дөрвөн төрлийн. За тэмээнээс баг бус тох хаа. Тэмээс мөгд бай. За ямаа хитэн мэн яматай байна? За яваны 300 тэмээ байна. Па ямар их яматай юм бэ? За хонь. Хонь нэг 400 тэмээ байна. Хонь байна да. За 300 ямаа 400 байна. За өхөр. Өхөр нэг 50-60 тэмээ байна. За 50-60. Атуу. Атуу нэг өстрэй авд бие. За ингээр чин 700 болсон ингээд 800 гараа. Ер нь 1000 малч болох нэ. А тэр авд өгч байгаа. Өгч дээ тийм ээ. Тэгэхээр бас та хэд амжилт хүсье бас ингээд сайхан малынхаа ашиг тусаар ингээд сайхан 1000 малчд одоо тун утгах болох байхаа. Ер нь сайн юу гэдэг нь сайн малч ингээд бас байдаг шүү дээ. Сайн малчин ер нь болох болцлыг хэр хангаж байна? Хангаж байна. Өгчлөө нү. Өгч дээ. Гэхдээ танах бол их гаднаас харахад их гоё байна. Ингээд хоньны хашаа хороо байна. Үхрийн хашаа хороо байна. Одоо хашаа хороо гэж ярьдаг шүү дээ. А тэнд одоо баахан үүс үүс ингээ сайхан яатсан. Тэгээ үүсний хашаа. Аа энэ бол одоо нодлон өвөл мүүл хэрглэжсэн үүсний үлдэгдэл. Үлдэгдэн дээр. За та хэд хадлангаа сайн авсан юм байна. Тий. За хоёул жоох ийш явъя. Танах чим портертэй юм байна. Портер байна. Портер. За портероор бол юу хийх вэ? За юм юм л хийнэ шүү дээ. Юм л хийнэ. Аа. За ингээ тэргүүд байна. Ардтай баахан нөгөө агуулх амбар сав бас байна тий. Мотоцикл байна. Мотоцикл байна. Энэ одоо юу гэнэ юм? MGL ийж 6 гинүү. Энэ ийм мотоциклууд юм уу? Байна. Энэ хаана Монгол нэртэй юм биш үү? Монгол нэртэй. Ааха. Энэ одоо ханаас ийм Монгол өксөрт юм бах та? Монгол өксөрсөн л гэж аа. Ер нь чанар нь ямар байна? Чанар гайгүй юм байлээ. Ажгүй юу? Одоо хужаа мотоциклыг бодвол бас гайгүй юм уу? Гайгүй байна. Ер нь ч тэгэл тоног төхөөрөмж л хужаа л байна шүү дээ, тийм ээ? Тийм, хужаа л. Энэ их мундаг нохо байна яа яа яа. Таав таад бол энергийн дунд л амьдэрж шít. Хотод ер нь очижсэн мэт дээ. Хотод нэг ганц зөөр очижсэн. Ер нь хотод очихоор ер нь идэж хэр юм уу? Ямар хөө вэ? Миний хувьд аа идэжгүй. Маш юм саван нэг тийм давч байдгийг. Аа давч. Агаар нь ямар вэ? Агаар нь нэг л гач мэд. Гач шít тий. Хөрс нь ямар вэ? Хөрс нь нэг тийм. Аль нэг сэтгэл саад таадаг юм. Энэ ногттой хэчлэн нэг сайхан үнзгий амьсгаа авмаасан гэдэг. Аа. За одоо энэ чээс аймгийн төв ороход л 2 онгод л хуцаад ирмээ санагддаг. За дөнгөж өнөөдөр хэрэгтэй ирчихэд байж байгаа нь. Аймгад орчоод. Тэгээ надад бол гоё санагдаж байна. Ер нь бол хөдөө суман дээр за ялангуяа хөдөө гэрт бол малчин залуучд их ховорцсон гэж ярьдаг юм байлээ. Гэтэл манай энэ залуу маань 25 настай цэл залуухан одоо ямар гоё настай бай. Тэгээ энэ насандаа бас аав ээжтэй ачльтай ингээ хөдөө орнот ихтэй төрснөт ихтэй сайхан малаа маллаа. Ингээ сайхан амьдэрж байгаа нь бас их гоё юм аа. Тэгэл өвөгдөцийнхаа одоо уламжлуулж үлдээсэн те энэ сайхан мал ахугаа ингээ авч явж байгаа. Ийм сайхан Монгол залуутай тааралтай. Ингээ баярлаа. Хэсэг хугацаанд бол сайхан хоёлоо гоё хууч өөрлөн шүү дээ. Аа тий. Би ч яг энгийн хүн л те. Тэгээ сайхан аль болохороо л бас өөрөө юм би хөдөө ахуу сайн мэдгүй. Гэтэ бол боломжийнээр ингээл бас судлаа л ингээл танилцал явж байгаа. Сайхан Илэн даалгүй хууч өрс явдал баярлаа. Тэгэл танд болон танаа гэр бүл бас ажил амьдралын сайн сайхан мөхөний хүсэн ерөө. За баярлаа. Та наад хэлээд зүний ханд болон ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Сумд амьдрах сайхан. За үзэгчдээ энэ Казаки нууранд ямар их хүн байна. Дүнгийн сая сүрэг хурам нисээ явсан. Одоо дахиад дээжид үлдсэн одоо хэсэг нь бол нисэж байна. Хун ч ингээ ойроос харсан чи ийм гоё том байдаг юм бах та. За тэгэл хунгийн араас одоо тэр тажиуд нь ямар шуу байна. Галуу малуу юм болоо та. За эсвэл 9 жорын шуу бол энэ нууранд байдаг юм байна. За энэ нуур маань Дорнт аймгийн Баян Түмэн сумаас яг баруун тийшээ 18 км чинь Казаки нуур гэж ийм сайхан нуур байдаг юм байна. За тэгээ 2000 га газарт одоо усчлалтын одоо системийг
тавьсан гэж одоо ярьдаг юм байна. Энэ мэнь юу гэхээр манай казакууд маань энэ нутагт нэлээд дээр үд отоогоос баг одоо 20 30 жилийн өмнө бас яг энэ нуурыг түшиглэн усчлалтын системийг бол тавьчаад тэгээд бас нутаг руу гай явсан гэж одоо энэ зарим нэг хүмүүс нутгийн хүмүүс хэллээ. За энэ казаки нуур химэх ийм гоё загастай, цэнгэг за усны шуудаар баялаг ийм сайхан нуур бол энэ Дорнот аймгийн Баян Түмэн сумаас яг баруун тишээгээ ийм сайхан нуур байдаг юм байна. За тэгэхээр тэр тэнд их сайхан хоёр давхар байшин байдаг юм байна. Сайн тэр ногоон тэнд нэг тариалын талбай байсан. Тинчээ сая хөө усаа цацаал усчлалт систем нь ажиллаж исэн. Ийм сайхан нуур бол байдаг юм ба шүү. Түгэн дэлгэрхэд таван хошуу мал сүргэн налайда бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол их орондо бид хайртай. За үзэгчтэй. Тэгэхээр бид бүхэн Дорнот аймгийн Баян Түмэн сумаас энэ ч хэдэн километр үлээ? За 14-өөс 15 км баруун тишээ бас нэгэн сайхан тариалын талбай дээр хүрэлцэн ирлээ. Тэгэхээр хуучин бол баясгалан хөдөлмөр химээх одоо сайхан одоо сангийн аж ахуй байжээ. Одоо тэр хуучин социализмын үед. За тэгээд энэ жилээс бол Дорнот аймгийнхаа Чойбсон хотынхаа бас нарийн ногоо хүнсийг бол бас манай энэ Баян Түмэн сумын эдгээр ногоочт мэн одоо хангахаар одоо сайхан зориг тавиад ажиллаж байгаа юм байна. За тэгээд хуучин одоо нэгдэл одоо сангийн аж ахуй нэрээрээ бас баясгалант хөдөлмөр химээх одоо хоршоо бол байгуулагдсан байна. Тэгээд маш олон ногоочт бол бас энэ чинь ажиллаж байгаа юм байна. За энэ чинь бол яг одоо энэ жил одоо тариалах байгаа нөгөө нарийн ногоонуудын үрслэгэнүүд яг энэ талбай дээр одоо хийгдсэн байна. За сайн байцгаана уу. За ингээд бид бүхэн бас Монгол орныхоо өнцөг булан бүрт одоо сумд ажиллаж амьдарч байгаа залуучуудынхаа аж амьдралаа танилцж явнаа. Ингээд та бүхнийгээ бас сонслоо. Хуучин нэгдэл сангийн аж ахуйхаа нэрийг сэргээгээд баясгалан хөдөлмөр гэдэг сайхан хоршоо одоо эвлэлд нэгдээд байгуулад ингээд ажиллаж байгаа гэж байна. За яг энэ тариалын талбай дээр одоо энэ тариалын талбаас гадна өшөө талбай байна уу? А ер нь энэ талбай дээр л ажиллана. За хоёулаа танилцъя. Таны алдар хин гэдэг вэ? Аа Гамбол гэдэг. За Гамбол Ахмен одоо яг энэ хошоонд ямар ажил эрхэлж байна? За одоо дарга хийж байна дөө. За дарглаа. Даргал нь одоо ажилчин хийж байна. Ажиллаж байна. Ногоочийгэр трактор чигэл бүгдийг л хийнэ сте. Өнөрсөл нь яах вэ штэ та чинь? Бүгдийг хийндээ. Аха. Таны хошоо хэдэн үнэтэй байна? Одоо орно 6 үнэтэй байна да. 6 үнэтэй. За яг энэ талбай дээр ажилчин үнэ нь 6, гишүүд бол 9 үн байгаа. Гишүүд 9 үнэтэй. За 9 гишүүнээс 6 нь бол яг энэ талбай дээр ажиллаж байна. Энэ яг юу гэдэг юм бэ? Энэ үрийн юм шиг цуулгаж байгаа. Одоо энэ нүр яадаг юм? Ингээл энэ үрлээ. Аа ингээл яваад энэ үр нь өөрөө унаал ингээд явах уу? Тий. Оо ямар гоё юм бэ те. Энэ одоо орчин техникүүд чи юм гоё болсон юм уу? Энэ Солонгос улсын техник байна. Солонгос улсын техник. Тий. Аа. Эмийн одоо хідэн га газар вэ? Энд нийт 5 га газар. 5 га газар. Одоо нэг га газар дутуу байгаа. Аа. Тэрийг хааглах уу? Бид бас тарилт эхлэх үеэр хаална да. Аа. 6 га газарт одоо тэгэл байцаа, Улаан Манжин, Шар Манжин. За тэгэл сонгон гээл тарих нь луун тарих уу? Луун тарина тий. Луунга тарилчээд байгаа. Луунга тариад эхэлсэн. Аа. Энд чинь яг хажууд хэрлэн гол урсаж штэ. Хэрлэн гол урсаж байгаа. Устгааны асуудал бол асуудалгүй. Байхгүй. Айх юм байхгүй тий. За за. Бид ингээ маргаасан сэтгэлд юугаар тавина л да. Устгааны мотороо тавьчихна. Та бол ер нь одоо энэ хуучин социалист нийгмийн үуч гэдэг юм уу? Ер нь хуучин ногоо тарьж яв. Ногоо ч юм байв. Үгүй дээ. Янз бүрийн юм хийсэн тий. За янз бүрийн юм хийсэн. Аа. Багийн дарга байсан юм. Багийн дарга хийж байлаа. Мэргэж бол малын мэрэлтээ өшөөд байж. За малчин хүмүүс байна одоо тариач болох гэж үзэж штэ. Аа. Энэ яд ингээл нэг жоох яваал унаад идэх юм уу те? Эргэлдээл тэгээд нэг нэгэн унгаах уу?
Энэ хурд эргэн. Энэ одоо удаан байна чинь. Аа. Ингээд эргэн. Эргүүгүүд нийлгээр унана. Унана. Энэ ара. Тэр унаж байгаа. За тийм ээ. За за хайр юмг яах вэ? Энд унгаагаад яах вэ? Талбай дээр унаа. Эргүүл хийчих. Эргүүл хийчихдэг байхгүй юу? Аа, эргүүл хийчихв. Энд тагн онгой. Аа, тагн онгой. Тий. За за за. За харъя. Арундур оны 5 дугаар сарын 18 өдөр байгаа. Тэгэхээр одоо эд одоо Монгол улсын мэн үндэсг болон бүрт бол одоо тариалт одоо явагдаж байна. Ингээд нийт бас Монголынхоо газар тариа эрхлэгч нартаа бас ажлын өндөр амжилтыг хүсье. Та нарынхаа ач буянгаар манай Монгол улс маань идэх будаа гурилтай сайхан хүнсний ногоотой байдаг шүү. Ингээд суманда амьдрах сайхан. Өмнөд амьдрах сайхан. За үзэгчдээ бид бүхэн Дорнт аймгийн Баян Түмэн суманд хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд Баян Түмэн сумаас 6 км-т одоо баруун тийш оршдог нэгэн одоо ахтайгаа уулзж байна. Тэгэхээр бас 4-р багийн иргэн Улаан Хөө хуваатай уулзж байна. Бас хуучм бол багийн дарга хийдсэн гэсэн тийм ээ. Ингээд танаас бас энэ бид хэд сая хажуухан казаки нуур гэдэг нэг нуурын дээр очиод ирсэн юм а. Тэгээ сайн бас мэддэггүй. Тэгээ би ерөөхдөө нутгийн хүмүүсээс нэг сонсноороо нэг жоохон тайлбарсан. Дээрүүд казакууд ирээд бас ингээд 2000 га газар услагааны услагаа хийгээд ингээд нутаг буцаа ингээд би нэг давчхан ярьсан. Тэгэхээр та бас дэлгэрэнгүй сайхан ярьчихгүй хідэн онд бас энхүү нуурыг бас те төшиглэн ийм услагааны одоо төхөөрөмж тавих болсон. Тэгээ энэ нуур маань бас өөрөө байглаасаа биш хүний гараар бүтсэн гэдэг юм. Тэгээ энэ талаар бас та хууч өрөөч. Энэ ерөөсөө хууч нэг тийм амхар газар л байсан. Дундуур нь утасны мод явдаг байсан. Тийм үү. Тэгээд 79 оноос эхэлсэн дээ. Энэ казахууд ирж нэг 40-д өрхөө айл ирж. Оо за. Тэгээд 1000 га-гийн устлын системийг одоо голоос шуудгаар ус татаж. Аа. Тэгээд услагаатай тариал эрхэлнэ гэж анх бол одоо ингэж эхэлсэт. Ингээд сүйдээ энэ мань өргөжөд нуур болцсон юм уу та? Тэгээд энийг урдаас нь нуур бий болгоод хэрлэн голоосо ингэж шууд уу татаа. Хэрлэн голоосо шууд уу татаа. Тэгээд одоо нэг хохор газар л уу шууд татсан юм тий. Тэгээд эн чинь одоо гүн 10 км гэдэг баха. Тэгээд их том нуур явуулаад. Энэ хэрлэн голч өөрөө цингийг сайхан гол. Тэгээд энэ нуур маань өөрөө цингэг. Нуур цингэг. Бас загасны гэж сонсдог. Ямар ямар загас хаанаас авчраад тавьчихвэ? Загас ер нь голын загас өөрөө орсон. Аа, голын загас өөрөө орсон. Аа, 1986 онд байна уу? Аа. Юунаас халах холоос загас авчирч манай. Өөр нуураас авчирсан. Өөр нуураас авчирч загас авчирч тавьсан. Одоо том юу гэдэг загас авлаа даа. Одоо тэр 79 оны үед байсан казакууд маань одоо 40-д өрөх гэсэн шүү дээ. 40-д өрөх байлгаа. Тэр хүмүүсээс маань бас зарим нь үлдсэн л байлгүй дээ. Ихэнх нь одоо буцаад нүгэд хайш явсан юм байна. Бүгд буцаа тэр одоо юу нэлээ налаахаа байрлацсан да. Ер нь анх налаахаас авчирсан гэсэн дээр байлаа. Налаахаас ирээл тий. Нөгөө 2000 га газар тусалгааны төхөөрөмж одоо тавьчаал тэгэл буцаа явуулсан. 1000 га-гийн услалтын систем гэж анх нэрлсэн. Ер нь 1000 га л яасан да. Багаран дэлгөө гэдэг цаана 300 га газрыг бас нэмж хагалсан. Эннийхээ хэр казакууд ягаад үлдээд бас энэ чинь амьдрч болдог юм болов? Одоо мэдхгүй тэгэл өөрснөө буцаасан шүү. Хэдэн жилийн одоо үйл явдал? Энд 79-оос оноос 87 он хүртэл яасан бах. 87 онд ер нь дурштын маягаар тэрсэн тухайн үеийн казакууд маань 8 жил бас энд ажиллаж амьдэрчээ. Амьдэрсэн гэсэн үг тий. Ер нь мал хонортой бас боломжийн болоод л буцаасан да ер нь. Ер нь одоо энэ хавийн нутаг маань ер нь ямар нэртэй ямар нутаг вэ? Энэ яг Баян Түмний эсвэл баруун тийш байдаг. Энэ шин
одоо газар тариалан эхлэхэд зохимжтой. Хөрсөн хөрсөн тийм. Тийм л газар л да. Энэ 1000 гаагийнхан бол нэг 330 гаагийн л дуршлын жогмор наран цэцэг эрдэнэ шишин тосны юу ургамлуу тарьж ирсэн. Малын дижерт. Тэгээ. Энэ чи манай энэ сумдар шин 400 ланы механик гэсэн ферм гэж байсан. Тэрний сүвний арцыг нэмдүүлэх. Ийм анхныхан анх бол ийм зорилготой. Та ер нь одоо энэ суманда энэ багт ямар ажил эрхэлдэг вэ? Би энэ багт хуучин нэгдэл гэж байхад бол дунд мэрэгжлийн зоо техникч. За тэгээд багийн дараа бригадын тоо үүтгчийг бас хэдэн жил болсон. Сүүлийн нэг 18-9 жил багийн сэдрэг гэж яваад. Тэгээд саяын 12 оны сонгуулаар ажиллаагд. Ажиллаагд. Одоо сайхан маллаа маллаа. Маллаа маллаад. Аа та хичнээн малтай вэ? Би нэг 100 гар малтай. За өхөр вэ? Өхөр нэг 30-40 өхөртэй. Аа хонь ямаа. Хонь ямаа энд байхгүй. Айлд байгаа. Нэг 50-60 оны баттай. Тэгээ нэг дадуутай. Ингээд байж. Мөр үйж гин үү? Мөр үйхгүй байгаа. Одоо ер нь санаа байна уу? Ер нь санаа бол байна. За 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 ингээд бас нэг сайхан ахтайгаа таарлаа. Энэ сумынхаа төвөөс хэдэн километр гэлээ? 6 км-ийн одоо зайд энэ Улаанхүү гэдэг ах маань бас сайхан аж турж амьдрт юм байна. Ингээ ах маань бас сайхан бид бүхнийг бас сайхан гэртээ оруулж сайхан хоол хийж байгаа байна. Сайхан хоол идүүлээ, дайл цайлаад одоо гарах юм шиг байна. Тэгээ бас энэ ахтайгаа уулцсан тэгээд ашрамд сайхан энэ Казаки нуур гэдэг нуурын тухай бас сайхан асуугаад авлаа. Ер нь бол нэр байхгүй юм байна. Шай болсон гэдэг дэд стандарт. Ингээд хэрлэнгээсээ ингээд ус татаад нам доор байсан газар, ус тогтдог байсан газар ингээд нуур үсгэцэн. Нэргүй байж байгаа л тэгээ нэг казакууд ажилдаг байсан учраас Казаки нуур гээл ам дамжаал болсон. Шай болсон гэдэг дэд стандарт гэдэг нэртэй л да. Нэр нь бол одоо бол тийм. Яг алууныхын нэр бол энэ нэртэй юм. За баярлаа хаа. За зүгээр сагаа. За нэг сайхан цаа уучих. За таа. Жохон цангалж байна. Баярлаа. Энэ гэрийн мань эзэнг чимэд ригцэн гэдэг одоо ийм ах байна. Тэгээ одоо их нэртэйгаа хүүхдүүдтэйгаа гэндэрдэг тийм ээ. 97 оны сахин говцсоор л дагасандаа 95 сахин үед л Баян Түмэн сумын эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаатай танилцъя. Эндгийн мань хөвд хэмэл одоо тоног төхөөрөмжийн хувьд те ер нь одоо ямархуу тоног төхөөрөмжүүд байна. Ер нь цаашдаа таны эмнэлэг одоо нэг шаарлахтай ямар нэгэн ажиллагаач хүмүүс тоног төхөөрөмж хэрэгтэй байна. Сумын амьдрал сайхан.